За сайн байцгаана уу. Өнөөдрийн лайв эхэлж байна. Тэгээд юу ч гэсэн дараа үзэж байгаа хүмүүст зориулаад өнөөдөр 8 сарын 27-ны 2017 оны 8 сарын 27-ны бүтэн сайн өдөр шүү. Тэгээд бүтэн сайн өдрийн орой 9 цагаас лайв хийж байгаа. Тийм болохоор тэрний дараа нь үзчихэд дараагийн 7 хоногт ч юм уу үзчихэд доор нь комент бичээд тэгээд лайв байна гэж андуурч болохгүй. Тийм болохоор энэ бол 2017 оны 8 сарын 27-ны бүтэн сайн өдөр хийж байгаа лайв. За тэгэхээр өнөөдрийн лайвн дээр нэг өмнөх лайвн дээр болохоор яаж аливаа зүйлийг 10 дахин хурдан сурах вэ? Яаж ер нь бол бүхэл зүйлсийг маш хурдтайгаар сурах вэ гэж ярьж исэн бол энэ удаагийн лайв дээр тэрнийхээ дараагийн левел рүү ороход яаж аливаа зүйлийн мастер нь болох вэ? Яаж хийж байгаа зүйлийгээ тий хэл сурж байгаа бол эсвэл тоо бодож байгаа ч юм уу юу ч хамаагүй хийж байгаа зүйлийнхаа мастер нь яаж болох вэ гэдэг тэр тухай ярив. Тэгээд яг энэ ном нэг Outliers гэдэг Malcolm Gladwell-ийн ном байгаа. Тэгээд бас Robert Greene-ийн Mastery гэдэг. Тэгээд зөндөө олон ер нь бол номнууд дээр тэгээд бас хүн болгон ярьдаг 10,000 цагийн хууль гэдэг 10,000 цагийн дүрм гэдэг байгаа. Тэгээд дэрийг бас зарим хүмүүс буруу ойлгодог. Яг гэвэл аливаа зүйлийг сурахад 10,000 цаг хэрэгтэй гэж буруу ойлгоод байдаг. Тэгэхээр яг гол учир нь юу вэ гэхээр аливаа зүйлийн одоо дэлхийн хэмжээний мастер болоход эксперт болоход 10,000 цаг шаардлагатай зарцуулах шаардлагатай гэдэг. Тийм байгаа. Тэгээд 10,000 цагийг одоо аливаа нэгэн зүйлд зарцуулахад бас тэр цагийн чанарын ялгаа гэж байна. Deep Work гэдэг ном дээр байгаа. Cal Newport-ийн Deep Work гэдэг ном дээр аливаа зүйлийг төвлөрч хийх нь нэг өөр, төвлөрөхгүй хийх нь нэг өөр. Тэгэхээр хүмүүс болохоор бас 10,000 цаг хийх ёстой зүйлийг бас 20,000 цаг зарцуулж сурах одоо бас тохиолдол байна. Тэр нь болохоор ялгаа нь юу вэ гэхээр аливаа зүйлийг сурахдаа хэр их төвлөрч хийн тэр нь хамгийн чухал зүйлүүдийнх нь нэг. Тэгэхээр Cal Newport-ийн Deep Work дээр ярьснаар болохоор цаг хугацааны хэмжээ одоо тэгээд чанар хэмжээ хоёрыг хооронд нь үржүүлэх юм бол нийт одоо үр дүн гарна гэсэн байдаг. Тэгэхээр маш энгийн одоо томьёо чанарыг үржих нь хэмжээ тэнцүү үр дүн. Тэгэхээр жишээ нь их сургуулийн оюутнууд ч юм те хичээлээ нэг их хийдэггүй нэг цөөхөн хэдэн цагийг хичээлдээ зарцуулдаг мөртлөө маш амжилттай онц сурдаг. Тэгээд бас өөр зүйлүүдийг их олон зүйлүүдийг бүгднийг амжуулаад байдаг те спортоор хичээлдээ онц сураад тэгээд бүх зүйлийг нэг дор амжуулдаг тэр хүмүүсийн тэр одоо нууц нэг юм тэнд байдаг. Аливаа зүйлийг хийхдээ маш их төвлөрч хийдэг. Ямар ч өөр distraction анхаарал сарниулах зүйл байхгүйгээр хийдэг. Жишээ нь би хэлийг сурахдаа ч юм уу те эсвэл аливаа зүйлийг би хийхдээ эсвэл би бас нэг ном бичиж блог пост бичдэг. Тэрийгэ бичиж явах явцдаа би өөр зүйлд анхаарал сарнидаггүй байхыг аль болох тийм байхыг хичээдэг. Тэгээд бас хүний анхаарал бас одоо сарнихгүйгээр нэг дор нэг зүйлд төвлөрөх хугацаа нь бас одоо дунджаар 25-30 минут байдаг. Одоо жишээ нь их сургуулийн лекцэн сууж үзсэн хүмүүс мэдэх бах 25-30 минут профессорынхаа ярьж байгаа зүйлийг сонсчоод тэгээд дараа нь нойр хүрээд явцдаг. Ер нь бол анхаарал сарнаад эхэлдэг. Гэхдээ анагаахын оюутнууд ч юм уу те тэрэн дээр ажилласаар хагаад бүр хөгжүүлсэн байдаг. Тэгээд 5-6 цаг тасралтгүй аливаа зүйл дээр төвлөрч чаддаг. Hey Jasper, how are you doing? За тэгээд тэрнээс гадна бас тэр төвлөрөлт тэр хэмжээ хоёроо үржүүлээд жишээ нь би тоогоор одоо энгийн тоо орлуулах юм бол 30 оноогоор тооцъё заяа. Аливаа би зүйлийг хэл сурахад те би 30 оноо ахих хэмжээнд хэлээд дээшлүүлье гэж бодвол 3 левелийн төвлөрөлттэйгээр 1-ээс 10 левел байгаа гэж бод. 3 левелийн төвлөрөлттэйгээр би 10 цаг давтлаа. Тэгэх юм бол би 30 он аавна. 3-ыг үржих нь 10-30. Тэрний оронд би 10 левелийн буюу 100% төвлөрөлттэй 3 цаг давтаж болно.
Тэгэхээр бас л яг адилхан 30 оноо. Тэгэхээр зарим хүмүүс болохоор хичээлийг бүр хит их олон цаг давтаад байдаг. Тэгээ нөгөө нэг төвлөрөлтийн левел нь attention нь унчаад байхад чинь хичээлээ давтсан одоо нэрийдлэр ширээний ард суугаад байдаг. Хийд имий суудаг гэсэн. Тэгээд маш их хэмжээний цагийг зарцуулсан юм шиг харагддаг мөртлөө эргээд харахад сурсан зүйл нь хэмжээ нь тийм ч их биш. Тэгээд бас дээрэс нь ер нь бол цагаа үрсэн гэж тооцогддог. Тэгэхээр тэр хүмүүсийг болохоор хүмүүс ойлгохдоо тий авьяасгүй хүмүүс эсвэл тий арай илүү удаан хүмүүс ч гэдэг юм тэгж буруугаар ойлгоод байдаг. Тэрнээс биш тэр хүмүүсийн авьяасны хэмжээнээс биш зүгээр хэр их анхаарлаа төвлөрүүлж нэг дор суудаг тэр чадвар нь л байгаа байхгүй. Тэгэхээр орчин үед ялангуяа одоо 21-р зуунд бид бүхнийг халаасанд те энэ утас байна. Утсан дээр нь сошиал медиа байна, тоглоом байна, мэдээ байна. Энэ их одоо distraction, энэ их анхаарал сарнилт гэдэг зүйл ихссэн энэ одоо нийгэмд энэ улам их хэцүү, улам их challenging одоо ажил болдог. Гэхдээ тэр тусмаа одоо нэг зүйлийг ойлгоход одоо эдийн засгийн нэг хуулиан да ховор зүйл үн цэнтэй байдаг гэдэг. Тэгэхээр альва зүйлд нэг дор одоо анхаарлаа төвлөрүүлж чаддаг хүн ховор хүн болж байгаа. Яагаад гэвэл хүн болгоны халаасанд notification ирж идэг, мессеж ирж идэг. Тэгээд байнга анхаарлыг чинь сарниулах энд нэг хөгжим, тэнд нэг мессеж гэх мэт зүйлүүд их байдаг болохоор та анхаарлаа төвлөрүүлэх ямар нэгэн зүйл дээр анхаарлаа төвлөрүүлж чадчихвэл та ховор хүнд тооцогдно. Өмнөх одоо жишээ нь 10, 20 жилийн өмнө, 30 жилийн өмнө байсантай харьцуулах юм бол та харьцангуй ховор хүн болно. Тэгэхээр таны үнцийн одоо таны нийт үнцийн чинь өсөж байгаа эдийн засгийн хуулиар л тийм болохоор энэ их орчин үеийн энэ их distraction анхаарал сарнилт их тийм цаг үеийг одоо дутагдал талаас нь авч үзхийн оронд бусд хүмүүс анхаарлаа төвлөрүүлж чадахгүй байгаа үед та анхаарлаа төвлөрүүлэх боломж танд байгаа болохоор энийг давуу тал гэж ашиглаж үзэх хэрэгтэй. Тэгэхээр ер нь юм болгонд юм бүхэн хоёр талтай гэж монголчууд ярьдаг. Тэгээд тийм болохоор альва нэг зүйл танд тохиолдно, юу ч хамаагүй та тохиолдно. Та тэрийг аль талаас нь харах нь таны дур. Ийм их distraction надад байна гэд тэрнийхээ victim буюу тэрнийхээ хохирогч нь болж жүжиглж дүрсгэж бүр итгэж тэгээд сууж болно. Тэгэх юм бол та хохирогч нь л болно. Эсвэл тэрийг та арай нөгөө талаас нь хараад хүн болгонд тохиолдож байгаа зүйл тэгээд би энийг харин зөв зүйлд нь ашиглаад илүү ховор, илүү үнцэнтэй хүн болж болно гэж бас бодож болно. Харин ч тийм болохоор одоо чинь би бас жишээ нь энэ олон хэлүүдийг ингээд зэрэг сураад байгаа. Би 100 жилийн өмнө амьдарч байсан бол би энэ олон хэлүүдийг ингэж зэрэг сурах боломж надад байхгүй. Тэр орон руу нь очих ч юм уу эсвэл тэр ном судрын хүртэл байхгүй тийм бололцоо байхгүй үед би энэ олон хэлийг сурах боломжгүй. Тэгэхэд орчин үед ийм их ресурс баялаг байхад хүмүүс яагаад энэ олон хэлийг сурж ихэнх хүмүүстэй яагаад чадахгүй байна, яагаад амжихгүй байна гэхээр нөгөө л их энэ distraction-д одоо хохирогч болцсон байгаа байхгүй. Тэгэхээр тэрнээсээ гарч тэрнийг анзаарч сурах хэрэгтэй. За тэгээд бас нэг зүйл байна. Тэр нөгөө 10,000 цагийг ямар нэгэн зүйлд зарцуулж байж дэлхийн хэмжээний мастер болно. Харин зүгээр ямар нэгэн зүйлийг жишээ нь гитар тоглохыг ч юм уу, укулеле тоглохыг ч юм уу маш чанартай 20 цаг зарцуулчихад л та бас нэг ая дараад хүмүүсийг бас гайхшруулах хэмжээнд хүрж болно. Гэхдээ та дэлхийн хэмжээний Эд Ширэний хэмжээнд ч юм уу эсвэл мундаг гитарчдын хэмжээнд хүрмээр байгаа бол 10,000 цаг дор хаяж зарцуулах хэрэгтэй. Яагаад гэвэл 10,000 цаг нь нөгөө нэг миний өмнө ярьж байсанчлан хүний тархины нөгөө нэг мэдрэлийн эсүүд хоорондоо шинэ холбоос коннекшнуудыг үүсгэж байдаг. Тэгэхээр тэр шинэ холбоосуудыг үүсгэхийн тулд маш олон сая эсүүд чинь шинэ холбоосуудыг үүсгэж тэр гитарыг ч юм уу эсвэл тэр хэлийг амны ч нөгөө нэг булчингуудад тэр хэлийг хэвшүүлэх гэх мэт тэр бүхэл зүйлсүүдийг сурахад бүр мастер хэмжээнд болоход 10,000 цаг шаардлагатай. Тэгэхээр тэр утгаар нь ойлгоод тэр 10,000 цагийг зарцуулахад бэлэн байх хэрэгтэй. Хэрвээ ямар нэгэн зүйлийг мастер нь болмоор бол. Эсвэл мастер биш нөгөө нэг англиар jack of all trades гэж хэлдэг. Нэг юмны мастер олон өөр төрлийн юмд маш сайн байж бас болно. Энэ бол таны сонголт.
гэхэд заавал 100000 цаг юм болгон зарцуулаад байх шаардлагагүй. Миний саяхан хэлсэнчлэн 20 цагийг дор хаяж маш чанартай 20 цаг зүгээр ч нэг тийм 20 цаг биш. Маш чанартай төвлөрсөн 20 цагийг аливаа нэгэн зүйл зарцуулж чадах юм бол та бас анхан шатны хэмжээнд юм уу эсвэл өөрийнхөө хүссэн хэмжээнд бас хүрч болно. Тэхийн тулд миний нэг өмнөх лайв дээр ярьж байсан аливаа зүйлийг сурахад 10 дахин хурдан сурах арга тэр юмаа задлаад тэгээд тэр задлсан зүйлээсээ хамгийн эффектив буюу хамгийн үр дүнд хүргэх тэр цөөхөн хэдэн зүйлүүдийг сонгож хийх юм бол та 20 цагийн дотор орой минь цэлингээ та 20 цагийн дотор маш үр дүнтэй нөхцөл байдал хүрч болно. За тэгээд би их олон удаа нэг зүйлийг давтаж хэлдэг. Яагаад гэвэл тийм чухал болохоор нэг олон удаа давтаж хийх хэрэгтэй. Яагаад гэвэл Брюс Лигийн хэлсэн үг байдаг да. Би 100000 өөр өшгөлтийг нэг удаа дуршиж үзсэн хүнээс айхгүй. Харин би нэг өшгөлтийг 100000 удаа давтаж бэлтгэл хийсэн хүнээс би айна гэж хэлсэн байдаг. Тэр нь бас жоохон хэтрүүлэгтэй ч гэсэн бас маш үнний ортой үг. Тэгээд бас тэрэн шиг адилхан бас нөгөө нэг миний яриад байсан үндэс зарчим тэр суур үндэс болох тэр зарчим принциплүүдийг суулгаж авах юм бол та хэл сурах нь бүжиг сурна уу аль нь ч хамаагүй та бүх зүйл дээр авьяастай болж болно. Одоо жишээ нь миний над дээр жишээ авахад би өөрийгөө тийм их авьяастай хүн гэж тооцдгүй ч гэсэн бас мэдээж авьяасгүй хүн бол биш. Гэхдээ би энэ аргуудыг ашиглаад энэ зарчмуудыг өөртөө суулгасныхаа ачаар би зураг зурах, шүлэг бичих, хэл сурах, тоо бодох, тулааны урлаг гэх мэт төрөл бүрийн зүйлүүд дээр авьяастай юм шиг байж чаддаг. За тэгээд тэхийн тулд өмнө бас надаас нэг нэг директ мессежээр асуултууд хүмүүс илгээж явах нэг хүн надаас ингэж асуусан. Чамайг одоо аав ээж чинь их мундаг хүмүүжүүлж мундаг ийм боловсралтай мэдлэгтэй болгож өсгөхөд чинь их мундаг ажлыг хийсэн байна. Тэгээд яаж би өөрөө 2 3 хүүхэдтэй хүн яаж би өөрийнхөө хүүхдүүдэд яг ингэж хүслэр мэлцэлтэй юм сурах гэсэн тэгээд боловсралтай тийм одоо хэмжээнд яаж хүргэх вэ гэд надаас асууж байсан. Тэгэхээр энийг би тайлбарлахад та өөрийнхөө талаар бас маш их сурах хажуугаар нь сурах байх гэж бодож байна. Яагаад гэвэл би бас энэ тал дээр нэлээд одоо хүмүүсийг судалж агаад тэрнээсээ сурсан зүйлүүдийг бас би өөр дээр ашигласан. Тэгэхээр тэр нь юу вэ гэхээр нэгдүгээрт нөгөө нэг mental model гэж байгаа. Хүний нөгөө нэг сэтгэхүйн нөгөө нэг модельүүд хүн тэр ямар нэгэн mental model байна. Тэр mental model-ороо энэ ертөнцийг одоо бодож сэтгэж идэг. Хүн болгонд нөгөө нэг юм фильтр байгаа. Тархинд чинь нэг юм emotional одоо сэтгэл хөдлөлийн юм шүүлтүр байгаа. Тэгээ ямар ч хамаагүй мэдээлэл танд орж ирнэ. Тэр шүүлтүрээр чинь давж иж орж ирдэг. Тэгэхээр зарим мэдээллүүд тэр шүүлтүрийг чинь давж чаддгүй. Тэгэхээр тэр шүүлтүрийг цэвэрхэн байлгах хэрэгтэй нэгдүгээр. Тэхийн тулд яах ёстой вэ гэхээр тэр mental model-нууд дээр ажиллах хэрэгтэй. Жишээ нь нэг mental model байна. Миний нөгөө нэг бизнесийн тал дээр видеон дээр ярьсан Луис Вон Ан гэж залуу байгаа. Хэрвээ тэр видеог та үзсэн бол Луис Вон Аныг хичнээн ухаантай, хичнээн мундаг сэтгэдэг залуу гэдгийг ойлгох бах. Тэгээд би Луис Вон Аныг бас маш олон одоо интервью, ярилцлага гэх мэт зүйлүүдийг сонссон. Тэгээд Луисийн хэлж байгаагаар бол ээж нь баг байхад нь аливаа зүйлийг сайн хийгээд ухаантай хийгээд те тоог сайн бодоход ч юм уу ямар нэгэн тэмцээнд амжилт үзүүлэхэд миний хүү ухаантай шүү гэж юу н хэлдэггүй байсан гэж байгаа. Тэгэхээр энэ их онцлог. Энэ дэр маш сайн одоо анхаарах хэрэгтэй. Тэр нь юу гэхээр хүмүүс ихэвчлэн аав ээж нар те хүүхдийгээ аливаа зүйлд нь амжилтанд гаргахад миний хүү үнэхээр ухаантай, миний хүү мундаг гэж хэлдэг. Тэгсэн мөртлөө алдаа гаргаад муу авахт нь ч юм уу те тэнийг болгож ярьдаг ч юм уу эсвэл урам зориг өгөхдөө те чи чинь ухаантай штэ ч гэдэг юм те. Тэр ухаан гэдэг зүйлтэй их холбоод байдаг. Тэрний оронд Луис Вон Ан гэдэг тэр мундаг сэтгэдэг залуугийн ээж нь бүр баг багаас нь юу гэж хэлдэг байсан бэ гэхээр аливаа зүйлд амжилт гаргах болгонд нь миний хүү чи энэ зүйлийн төлөө маш их одоо шаргуу ажилласан, маш их хөдөлмөрлсөн. Тийм болохоор ээж нь чамд баяр хүргэе гэж хэлдэг байсан. Их маш ховор өөрийг нь ухаантай гэж магтдаг байсан гэж байна.
Тэгэхээр тэрнээс хойш Льюис Вон Ан тэр зүйлийг ойлгоод хөдөлмөр гэдэг зүйлийн одоо үн цэнийг нь бүр багасаа тэгж ээжээсээ сууж ойлгосон байна. Тэгээд одоо мулти-миллион доллар компани захирал маш ухаантай програмч тийм хүн шүү дээ. Duolingo гэдээ бидний одоо энэ ашиглаад байгаа аппи компани захирал. Тэгэхээр тэр маш чухал. Тэр баг багтан тэр mental model буюу тэр шүүлтүүрийг нь тэр цэвэрхэн шүүлтүүрийг суулгаж өгсөн байна. Тэр олон шүүлтүүрүүд байгаа. Тэр шүүлтүүрүүдийн нэг нь одоо жишээ нь аливаа зүйлд амжилт гаргангуудаа би ухаантай болохоор ийм амжилт гаргацсан юм байна гэж ойлгох биш. Би энэний төлөө хангалттай хөдөлмөрлсөн гэдгийг ойлгох. Тэгээд эсвэл аливаа зүйлд алдаа гаргаад ч юм уу тэмцээнд ялагдах ч юм уу тийм зүйл тохиолдоход би тэнэг болохоор ч юм уу авьяасгүй болохоор биш. Би зүгээр энэ удаад энэ тэмцээнд би хангалттай хөдөлмөрлөөгүй, хангалттай бэлдээгүй гэдэг талаас нь харах. Тэгэхээр хүн алдаа гаргахад бэлэн болно гэсэн үг. Алдаа гарахаас буцахгүй болно. Ягаад гэвэл оролдлого сайт оройт гэдэг тэр одоо менталити, тэр сэтгэхүй тэр хүүхдэд шингэж суулсан байна. Тэгэхээр энэ бол одоо аав ээжүүдийн хүүхдүүдтэй анхаарах бас нэг маш чухал зүйл. Тэгээд бас дан ганц аав ээж ч гэлтгүүд одоо чинь би энэ манай аав ээж надад яг энэ Льюис Вон Аны аав ээж ингэж одоо сэтгэхүйг суулгасан ч гэж би хэлэхгүй. Гэхдээ одоо жишээ нь би 21 настайдаа би саяхан энэ Льюис Вон Аны ярилцлагыг сонсоод тэр зүйлийг сонсоод вау гэж бодсон. Тэгэхээр тэрнээс хойш би бас өөртөө энэ зүйлийг хэрэгжүүлж эхэлсэн. Одоо энэ сэтгхүүг би өөртөө суулгаж эхэлсэн. Тэгэхээр заавал та хүүхэд байх шаардлагагүй. Та насанд хүрсэн хүн биш. Та 40, 50, 60 настай ч хүн байж болно. Гэхдээ тэр mental model тэр shift-ийг өөрчлөх хэрэгтэй. Ямар нэгэн зүйлд алдаа гаргангуудаа би авьяасгүй хүн байна. Эсвэл ямар нэгэн зүйл жижиг зүйлд амжилт гаргангуудаа би авьяастай болохоор ингэсэн юм байна биш. Авьяасыг мартаад энд би зүгээр хангалттай бэлдсэн, нэг нь хангалттай бэлдээгүй. Хангалттай бэлдэнэ гэдэг чинь нөгөө нэг 10,000 цагийг 10,000 биш юм аа гэхэд нөгөө нэг олон цагийг зарцуулаад таны тархины нөгөө neural pattern connection-уудыг үүсгэсэн байна л гэсэн үг шүү дээ. Тэгэхээр тэрэн дээр л ялгаа байна. За тэгээд энэ бүх зүйлийг одоо мастер болох ч юм уу энэ олон зүйлүүдийг одоо амжуулах ч байдаг юм те. Тэр болоход би нөгөө хамгийн ихний лайвн дээр ярьжсэн keystone habit гэдэг нэг зүйл байгаа. Тэгэхээр тэр keystone habit гэдэг нь болохоор хэрвээ та санаж байгаа бол нэг одоо түлхүүр дадал тэр түлхүүр дадлыг суулгачих юм бол танд бус бүх дадланд чинь нөлөөлөд ингээд репл хийгээд таны амьдрал одоо 1-2 жилийн дотор 180 гэж өөрчлөгдөж болно. Эерэг тал руугаа. Гэхдээ сөрөг тал руугаа бас өөрчлөгдөж болно. Keystone habit нь эерэгч байна, сөрөгч байна. Та жишээ нь хар тамхи татдаг тийм keystone habit суулгачих юм бол таны амьдрал 1 жилийн дотор эсэргээрээ сөрөг тал руугаа оронгороо эргэж болно. Яг тэр шиг та маш эерэг одоо keystone habit-ийг өөртөө суулгаж чадах юм бол та амьдралыгаа 1-2 жилийн дотор хүн танигдахгүй өөрийгөө хараад танихгүй болтол эргүүлж болно. Тэгэхээр тэр keystone habit-ийг одоо ярьцгаая. Тэр keystone habit нь би бас судлахад одоо энэ Tools of Titans гэдэг энэ ном байгаа. Энэ Tim Ferriss гэдэг хүн 200 хэдэн дэлхийн топ шилдэг хүмүүсийг одоо ярьцлага аваад өдөр тутмынх нь рутин хийдэг зүйл тогтмол хөвшсөн амьдралынх нь хэв маяг бүх зүйлийг нь асууж судалж агаад тэгээд бүгднгээс нь одоо сурсан зүйлээ бичсэн энэ Tools of Titans гэдэг ном. Титануудын хэрэгсэл гэдэг ном. Тэрэн дээр ярьснаар бол тэр бүх хүмүүс бүр Арнольд Шварценеггераас ихсүүлээд бүх дэлхийн топ хүмүүсийн бүгднгийнх нь хийдэг 3 зүйл байгаа. Дор хаяж 80% нь бүгд адилхан хийдэг. Тэр та спортын мундаг тамирчин байна уу хамаагүй, мундаг жүжигчин байна уу, эсвэл мундаг шатрын дэлхийн авраг байна уу хамаагүй. Бүгдэнд нь адилхан хөвшмөл хийгддэг keystone habit, 3 keystone habit анзаарэгдсэн гэж байгаа. Тэрнийх нь нэг нь бясалгал. Гэхдээ бясалгалыг ямар ч өөр төрлөөр хийж болно. Бясалгал гэдгийг хүмүүс бас их буруугаар ойлгодог. Одоо заавал йог маягаар ч гэдэг юм уу, эсвэл заавал ингээл лам шиг ингээд суугаал юу ч бодохгүй байх ч гэдэг юм уу. Тэр талаар нь ойлгоод тэгээд тэрийг ингээд хайчаад идэг. Тэгээд шантарчаад идэг бясалгалаас. Тэгэхээр би бясалгалын талаар бас одоо маш сайн ярихгүй болохгүй, яагаад гэвэл маш чухал зүйлс нэг. Хоёр дахь нь болохоор
тэмдэглэл ямарваа нэгэн тэмдэглэл өдрийн тэмдэглэл юм уу эсвэл caloric хоол идсэн зүйлээ тэмдэглэгчүүд юм уу эсвэл компани ажилладаг хүн бол тэрнийхээ нийт одоо перформансуудыг бүгднийг тэмдэглэж байдаг. Тэгэхээр англиар what gets measured gets improved gets managed гэж хэлдэг. Тэгэхээр та өөрийнхөө процессыг тэ өөрийнхөө прогрессыг хэмжихгүй бол та хаана явж байгааг мэдэхгүй шүү дээ. Тийм болохоор би одоо утсаараа лайв хийж байгаа болохоор танд үзүүлж чадахгүй байна. Надад нөгөө нэг MyFitnessPal гэдэг app байгаа. Тэрэн дээр би байнга өөрийнхөө хоолыг юу ийснэ хийдэг байсан. Тэгээд бас өөрийнхөө хэдэн килограмм байгаагаа бас байнга оруулдаг байсан. Тэгэхээр танд би нэг граф байгаа. Дараа нь би зурган дээр энэ юм дээр тавьчихна. 100 кг эхлээд 100 кг-аас ингээд буурсараад 85 болцсон. Тэгээд мэдээж дунд нь ингээд хилбэлцэл байна. Гэхдээ ингээд ерөнхий зургийг харахаар огцом шулуун буурсан байдаг. Тэр граф надад байгаа. Өөрийнхөө байнга өөрийнхөө өсөлт дэвшилт эсвэл алдаа бүх зүйлүүдийг хэмжиж явах хэрэгтэй. Тэгээд minor adjustment-уудыг одоо засалтуудыг гаргаж явах хэрэгтэй. Тэгэхээр тэр амжилтанд дэлхийн топ хүмүүсийн хийдэг нэг зүйл нь бясалгал, нөгөөх нь тэмдэглэл. Гурав дахь нь болохоор нойр. Тэгэхээр нойр гэдэг бол маш чухал. Нойрыг маш сайн авч явах хэрэгтэй. Би танд та бүхэнд өмнөх нөгөө лайв өмнөх зүйлүүд дээр бас 2-3 удаа дурдаад өнгөрсөн. Нөгөө REM sleep, REM cycle гэдэг нөгөө унтж явах rapid eye movement буюу урт хугацааны memory, урт хугацааны ой санамжинд чинь суулгаж байж идэг тэр зүйлүүд гэх мэт. Тэр маш чухал болохоор нойрыг хүмүүс prioritize хийж идэг. Чухалчилж үздэг. За тэгээд энэ гурван зүйлийг та хэрэгжүүлэх юм бол тэгээд тогтмол яг gym-д яваад фитнест яваад өөрийгөө булчингаа хөгжүүлж байгаа юм шиг одоо чинь бясалгал хийж байгаа бол та 1-7 хоног бясалгал хийгээд эсвэл 1 хоног бясалгал хийгээд эсвэл сардаа 1 удаа бясалгал хийгээд өөрийгөө мундаг болно гэж бодж ивэл тийм биш. Тогтмол хийж явах хэрэгтэй. Жишээ нь та усанд орохыг эсвэл шүдэ угаахыг тогтмол хийдэг үстэй. Тэгэхээр зарим хүмүүстэй би хаяада бясалгал хийдэг. Би сардаа 1 бясалгал хийдэг. Эсвэл би чинь 2-7 хоногийн өмнө бясалгал хийсэн штэ гэж ярьж байгаа хүмүүсээс сонсоод надад юу гэж сонсогддог вэ гэхээр би сарын өмнө усанд орсон штэ тий. Одоо би цэвэрхэн байгаа. Би би жилдээ нэг 3 удаа усанд ордог тий. Тэгээд би их цэвэрхэн хүн гэж ярьж байгаа юм шиг надад сонсогддог. Яагаад гэвэл бясалгал хийн гэдэг нь одоо та өөрийнхөө тархийг өөрийнхөө одоо тэр сэтгхүү нөгөө нэг фильтр гэдэг байгаа шүү дээ. Тэр аливаа зүйлийг сурахад эсвэл бүх ертөнцийг бүгднгийн та нүдэрээ чихээрээ сонсоод хүлээж авдаг тэр фильтр байгаа. Тэр фильтрийг байнга цэвэрлж явах хэрэгтэй. Тэгэхгүй бол тэр чинь гацаад тэгээ нөгөө нэг миний нөгөө яриад байсан ILR буюу illusion of limited resource гэдэг одоо хэцүү байдал руу унах шүү дээ. Ягаад гэвэл та тэр зүйлүүдийг тэр фильтрний цаанаас харж байгаа болохоор тэр фильтр чинь тэр зүйл чинь цэвэрхэн биш болоод та нөгөө нэг миний хэлсэнчлэн сохор болно. Аливаа зүйлийг олж анзаарахгүй сохор болно гэсэн. Тэгэхээр одоо бясалгал нь их чухал. Тэгээд би одоо энэ жилийн 1 сараас эхлээд баг за өдөр алгасахгүй цаашаа ямар ч үсэн 2 хоногтой бол заавал 1 бясалгал хийдэг. Усанд орохтой л адилхан одоо бясалгал байнга хийж идэг. 7 хоногт дор хаяж 4-5 удаа бясалгал хийхийг хичээдэг. Тэгээд тэр бясалгал нь бас тийм урт байх шаардлагагүй. 10 секунд ч хийж болно. Та өөртөө тааруулж хийх хэрэгтэй. Одоо жишээ нь зарим шашны хүмүүс мөргөл үлддэг. Тэр мөргөл нь нэг утгаа нэг form of бясалгал гэж ойлгож болно. Эсвэл та зүгээр гүүж явахдаа нэг хөгжим сонсоод гүүдэг ч юм уу те байнга тэрийгээ давтдаг бол тэр чинь таны бясалгал байж болно. Тэгээд бясалгал янз бүрийн өөр одоо төрөл бүрийн хязгааргүй баг өөр олон төрлийн бясалгалууд байгаа. Тэрийгээ та өөртөө туршиж үзсээр хагаад олох хэрэгтэй. Тэгээд жишээ нь би баг 100 гаруй өөр төрлөөр бясалгаж үзсэн гэж хэлж болно. Тэгээд тэр дундаасаа би өөрийнхөө яг надад хамгийн их хэрэгцээтэй надад үйлчлдэг тэр бясалгалыг би олсон. Тэр нь болохоор одоогийн байдлаар би хэрэгжилж байгаа. Тэгээд тэр нь өөрчлөгдөж бас болно. Ирээдүйд би өөрчлөгдөхийг үүсэхгүй. Тэгэхээр хэрвээ та намайг яаж бясалгал хийдгийг сонирхож байгаа бол би тайлбарлаж болно. Би жишээ нь 10 минут бясалгал хийдэг. Тэгээд эхлээд суухдаа би зүгээр тайвшраад гүнзгий амс аваад тэгээд
ингэж боддог. Би дан ганц энэ бие махбод биш, би энэс илүү одоо жишээ одоо spiritual хүн шүү дээ. Одоо тэр нь яагаад тэгж боддог вэ гэхээр би надад pendulum of focus гэдэг одоо миний өөрийн гаргасан нэг онол байдаг. Тэр нь болохоор төвлөрөлтийн одоо pendulum буюу ингээд байнга ингээд swing хийж ирдэг зүйл шүү дээ. Нэг зүйл дээр хүн ингээд тогтоод static буюу хөдөлгөөнгүй байх юм бол үхэн гэсэн үг шүү дээ. Би ч нөгөө нэг онлайн физик сурч ирсэн болохоор физиктэй бас юм их холбоотой байдаг. Одоо thermal energy буюу heat одоо дулааны энерги гэдэг чинь та хэрвээ бүр ингээд микроскопоор бүр ингээд харах юм бол бяцхан ингээд жигэл ингээд хөдөлж идэг хөдөлгөөнүүд байдаг. Тэгээ улам юм халах тусам ингээд улам их чичиргэн үүсч идэг. Одоо нөгөө термодинамикийн хуулиуд байна. Тэгээ та тэр шиг юм болгон хөдөлж идэг хөдөлгөөн байна гэвэл амьд байна, энерги байна гэсэн үг, thermal энерги байна гэсэн үг. Тэгэхээр таны бодол санаа одоо таны төвлөрөлт чинь ч гэсэн swing хийж явах хэрэгтэй. Нэг доор ингээ гацж болохгүй. Тэгэхээр тэхийн тулд би тэр бясалгалын дээр албаар энийг би оруулж ирсэн. Тэр нь болохоор би дан ганцын бие махбод биш. Би энэ одоо энэ ертөнцийн дээр нэг холбоотой гэдэг. Тэнгуут ингээд дан ганц би бол оргил би бол гэл нэг тийм өөр дээрээ ингээд төвлөрөөд авахгүйгээр гарч ингээд юмыг одоо заавал өөртөө холбохгүйгээр ажиглаж сурна гэсэн үг. Тэгэхээр жишээ нь та Улаанбаатарт ингээд төгжрийн дунд байгаа бол төгжрийн дунд байхад хичнээн их бухимдалтай, хичнээн их хэцүү уур хүрдэг үлээ. Харин төгжрэнээс биш, яг адилхан төгжрээ байхад таны бодол санаа дээрээс онгоцноос ч юм уу hot air balloon нас доошоо ингээ харж байгаа бол вау, трафик төгжрээ. Ямар сайхан юм бэ гэж харагдана. Тэгэхээр яг тэрэн шиг таны өдөр тутмын стресс амьдрал чинь төгжрээ байхад та тэрнээсээ төр зур гараад одоо ажиглаж тэгээд шийдвэрүүдийг дүгнэлтүүдийг гаргахад ч илүү үр дүнтэй болно. Тэгээ хоёрдугаар хэсэг нь болохоор би бясалгал хийхдээ байгаль зүйлдээ сэтгэл хангалуун байдаг. Тэгэхээр тэгжиж би нөгөө нэг өмнө хэлсэн хүн болгон азтай. Хүн болгонд ямар нэгэн төрлийн азтай зүйл байгаа. Нөгөө нэг юмыг хоёр талаас нь харж болно гэдэг шиг би өөрийнхөө азгүй гэдгийг би хідэн ч талаас нь харж болно. Жишээ нь би яагаад хараамуутай юм бэ? Яагаад би ийм азгүй юм бэ? Яагаад энэ дээр би ингэж азгүйцсэн юм бэ гэж харах юм бол надад хязгааргүй олон азгууд байгаа. Гэхдээ тэрний оронд би яагаад биш ийм азтай байна гэдгүүдийг нь олж харах юм бол улам их азтай зүйлсүүдийг, улам их азтай одоо позишнд би өөрийгөө оруулна. Тэр азтай зүйлс гэж анзаарсан зүйлсүүдийгээ би улам их хийн. Улам их opportunity буюу боломжууд надад улам их анзаарагдана гэсэн үг. Тэр нөгөө нэгдүгээр лайвн дээр ярьж исэн. Тэр харж анхуу буюу тэр газрын тосыг дэлхийг цэнэглэх энерги болгож хувиргах тэр боломжийг нь анзаарна гэсэн үг. За тэгээд тэхийн тулд контраст хийх ёстой. Одоо би өөрийнхөө л аргыг яриад байна л да. Та заавал адилхан зүйлийг хийх шаардлагагүй. Өөрийнхөө туршиж үзэж байгаад олж болно. Тэгэхээр миний арга бол байгаль зүйлдээ сэтгэл хангалуун байна гэдэг нь бас тийм ч амархан зүйл биш. Жишээ нь ялангуяа олон сарын туршид та өдөр болгон хэдэн зуун удаа би эрүүл мэндэд би баярлж гин, байгаадаа баярлж гин, би залуу байгаадаа баярлж гин гэдэг тэр хэдий сайхан зүйлүүд ч гэсэн та өдөр болгон хэлэхлээр бас сүултээ бараг залхаж эхэлдэг. Тэгэхээр тэрнээс болоод би ийм шинэ контраст аргыг гаргаж ирсэн. Тэр нь болохоор юу вэ гэхээр одоо чинь та зураг зурдаг бол цаад зүйлүүд нь арай илүү бүдэгхэн байдаг. Тэгээд арай илүү бараан байх ч юм тий. Тэгээд наад тал нь арай илүү тод өнгөтэй, арай илүү детайл нь арай илүү байдаг. Тэгэхээр контраст үүсээд таны нүд чинь тэр илүү их детальтай, илүү гэрэлтэй зүйл дээр нь төвлөрдөг. Эсвэл бас цаатал нь гэрэлтэй, наатал нь бараан байх юм бол бас тэгж контраст үүсгэж болно. Энэ болохоор одоо урлагийн хүмүүсийн хийдэг нэг арга шүү дээ. Яг тэр аргыг ашиглана гэсэн үг. Би жишээ нь ингээд сууж явахдаа би яг одоо урьдчинд би нойргүй онцсон байсан бол би хичнээн их ядарсан байх. Би зөндөө одоо тэгж үдсэн болохоор тэр одоо зовлонгийн мэднэ. Би ингээд өдөд ингээд зүгээр ингээд сууж чадахгүй, би амьсгалахад ч хэцүү, амар тийм хэцүү байдалд орж болох байсан. Тэгэхэд би тийм биш байна.
яг одоо би 70 настай амьдралаа эргэцүүлээд харж иж болно. Тийм байдал орохыг одоо тийм байдал яг одоо би байхыг үгүйсэхгүй. Би 70 нас хүрсэн. Тэгээд хийж бүтээсэн зүйл байхгүй. Тэгээд харамсцсан. Тэгээд би одоо жишээ нь аав ээж, найз нөхөд, эргэн тойрныхоо гэр бүл хайртай бүх хүмүүсийг гомдооцсон. Тэгээд би хөвшөрсөн. Тэгээд хийсэн зүйл байхгүй. Яг тийм мөчөд би байж болох байсан уу? Болох байсан. Гэтэл тийм биш байна. Би яг одоо залуу байна. Би яг одоо тэр хүмүүсийг гомдоох биш, баярлуулах боломж надад байна. Ингээд контраст хийгээд үзэхлээр та байгаа зүйлдээ сэтгэл хангалуун байхаас өөр аргагүй байдалд орчих. Жишээ нь миний ээж яг одоо амьд зэрүүн эрүүл мэнд одоо эрүүлэх сайхан байгаа. Тэгээд тэрийг би тэр зүйлд баярлах нь маш чухал шүү дээ. Байхгүй болсон хойно биш. Тэгэхээр тэр бол азтай зүйл мөн. Ягаад гэвэл хэдий тийм ховор зүйл биш ч гэсэн ээж нь эрүүл мэнд эсэн мэнд байгаа хүмүүс хичнээн азтай гэдгийг мэдрэх ёстой шүү дээ. Тийм болохоор тэрийг контраст хийж тэгж байгаа зүйлдээ сэтгэл хангалуун байж сурах миний аргуудын нэг. Тэгээд яагаад ингэдэг вэ гэхээр нөгөө түрүү миний хэлсэнчлэн та өөрийнхөө азтай гэдгийг мэдэх юм бол улам их азтай болно. Тэгээд тэрнээс гадна бас яг тархинд чинь үнэхээр их том өөрчлөлт гарч ирдэг. Альфа wave гэдэг маш тийм тайван долгион wave-уудыг та гаргаж өгдөг. Альфа wave, бета wave гэнтергээд өөр төрлийн долгионуудыг таны тархингаа ялгаруулж өгдөг. Тэр альфа wave нь болохоор олон жил одоо бясалгал хийсэн лам нарын тархинаас ялгардаг wave. Тэгэхээр тэр wave нь ялгарж байгаа бол таны амьдрал ямар нэгэн хэцүү зүйл тохиолдох, ямар нэгэн чухал шийдвэрүүдийг гаргах ч гэдэм тэр бүх зүйлүүдэд маш тайван хугацаатай маш нөгөө нэг өөр трафик донд өөрөө бухимдсан төгжирхийн оронд дээрээс нь хараад шийдвэрийг гаргана. Тэгэхээр тэрнээс гадна бас бүр та одоо тэр Вишн Лакьяны гэдэг нэг залуу байдаг. Хэрвээ та үзсэн бол тэр Вишн Лакьяны өөр дээрээ туршилт хийж үзсэн. Уучлалт гэдэг зүйлийг туршиж үзээд аливаа зүйлийг уучлахлаар бүр одоо сагсан бөмбөг тоглодог хүмүүс хүртэл илүү өндөр өсөрдөг гэж байна. Уучлалтын дасгалтыг хийснээс хойш байгаа бүх өөрийгөө өмнөх хийсэн өөрийнхөө алдаануудыг өөрийгөө уучлаад өөр хүмүүсийг бас уучлаад тэгэхээр бүр физикал бие бэлдрийн перформанс нь хүртэл өндөр болчдөг. Яагаад вэ гэхээр таны одоо нөгөө нэг бүтэн нөгөө нэг тэр фокус хийх гэж байгаа тэр төвлөрөлт чинь цаана нөгөө нэг фильтрнийхэн цаана таныг одоо баг хийгээд дистракт хийгээд байдаг гэж. Бүр subconsciously нөгөө нэг яг conscious in prefrontal cortex-аараа төвлөрөөгүй ч гэсэн цаана subconsciously та зарим нэг уучлаагүй юмнуудыг одоо хүмүүсийгаа ч үгүй юм өөрийгөө ч үгүй юм байнга өөрийгөө ингээд дөнгөлцсөн ингээд урагшлуулахгүй удаашруулад байна гэсэн. Яагаад гэвэл та бодоод үзэхэд та энэ бүх ертөнцийг та өөрийнхөө л одоо перспективээс өөрийнхөө л нүдээр харж байгаа шүү дээ. Танд юу тохиолдоно бүхэл зүйл таны толгой дотор л болж байгаа. Миний ярьж байгаа зүйлийг та чихээрээ сонсоод нүдэрээ хүлээж авах тэр фильтрнээс чинь цаана таны толгой дотор л бүх зүйл болж байгаа. Тэгэхээр хэрвээ та хэн нэгнийг уучлахгүй ч юм уу тэр үзэн ядалт ч юм уу тэр бүх одоо бохирдол тэр негатив сөрөг бүх зүйлүүд чинь таны өөрийн чинь сэтгэхүй өөрийн чинь тэр бос бүх зүйлүүд нөлөөлж байгаа болохоор тэр it's not worth it гэж хэлнэ. Би одоо тэрийг тэгж авч явах байнга авч явж явах шаардлагагүй. Зүгээр уучлаад move on. Тэгээ дараагийн зүйлүүдийг хийхэд өөрийнхөө одоо optimal best version of yourself буюу өөрийнхөө хамгийн шилдэг хувилбар нь байнга байж чадна гэсэн. Тэгээд тийм болохоор би анх бас нөгөө нэг тулааны урлагаар хичээлдэг байхдаа бясалгал хийдэг байсан ч гэсэн нэг хэсэг бас би бясалгалыг бас их дутуу үнэлдэг байсан. Хийх заавал хэрэгтэй ч юм уу те нэг дүр хэсгэж байгаа юм шиг ингээд суугаад ах шаардлагатай ч юм уу гэд. Тэгээ би энэ номыг нэг Tools of Titans номыг уншаад дэлхийн шилдэг хүмүүсийн ихэнх нь бясалгал хийгээд байхад би бясалгал хийхгүй гэх хин те. Би Арнольд Шварценеггер топ тамирчид бүгд бясалгал хийж байхад би бясалгал хийхгүй надад нөлөөлөхгүй гэдэг тийм одоо тийм би тийм онцгой хүн биш шүү дээ. Тийм болохоор
бясалгал хийж эхэлсэн. Тэгээд сүүлийн хэдэн сарын туршид бясалгал хийхэд үнэхээр өөрчлөлтүүд бол үнэхээр нэр төсөөлшгүй. Тэр хажуугаар нь би бясалгал хийхийн хажуугаар гэж би Франц хэлийг сурсан. Тэгэхээр Франц хэл үнэхээр би бясалгал хийгээгүйсэн бол би Франц хэлийг энэ хэмжээнд сурах нь үнэхээр сурч чадахгүй байсан гэж хэлнэ. Бясалгалын ном би уншаагүй. Энэ зүгээр нэг тэр ном дээрээс уншсан зүйл нь болохоор дэлхийн шилдэг хүмүүсийн ихэнх нь бясалгал хийдэг гэсэн зүгээр нэг статистикийг л олж харсан байхгүй. Тэгээд би өөрөө хэдэн зуун төрлийн өөр бясалгалуудыг өөрөө зохиогоод өөрөө оролдож үзээд зарим нь бүтэхгүй, зарим нь илүү хэрэгцээтэй туршиж үзсээр хагаад би өөрөө ийм хэмжээний нэг бясалгалыг одоо бодож хүрсэн гэж хэлж болно. Бясалгал гэдэг би тийм ном уншиж үзээгүй. За тэгээд 40 минут болоогүй байна. За тэгээд бас нэг зүйл байна. Тэр нөгөө нэг би энэ видеоны эхэнд одоо ярьж исэн аливаа нэг зүйлд төвлөрөх ёстой гэдэг. Тэр төвлөрөхийн тулд та нэг л зүйлийг сонгох хэрэгтэй. Нөгөө нэг keystone habit суулгахаас өмнө өөр зүйлд төвлөрч болохгүй. Тийм бол та өөрийгөө удаашруулна гэсэн үг. Тэгэхээр бясалгал байдаг юм уу, өдрийн тэмдэглэл байдаг юм уу, сайн нойр байдаг юм уу, эсвэл бие тамирын дасгал байдаг юм. Аль нэг зүйлийг барьж аваад тэгээд тэрнтэйгээ тууштай хэдэн сар үзэх хэрэгтэй. Тэгээд тэрнийхээ хажуугаар та өөр хэл сурах бус бүх зүйлүүдийг хийж болно. Тэгээд нэг л зүйлийг барьж аваад тэрэн дээр тууштай байх хэрэгтэй. Яг л миний нөгөө нэг яриад байсан. Одоо төгс төгөлдрөлөө ойртохын тулд та олон зүйлийг нэмэлэх юм бол олон зүйлийн цуглуулгал болно. Тэрний оронд нэг зүйлийг сонгож аваад бус бүх зүйлд үгүй гэж хэлэх хэрэгтэй. Жишээ нь би энэ лайв видео хийхин тулд би өөр миний амьдралд өдөр тутам болж байгаа бус бүх зүйлд би энэ 40 минутын хугацаанд үгүй гэж хэлж энэ зүйлийг би хийж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ зүйлийг хийхин тулд би миний бүх фокус, бүх төвлөрөл, бүх зүйл энэ зүйл дээр хандах хэрэгтэй. Тэгжиж би сайн чанарын зүйлийг хийнэ. Хэрвээ та жишээ нь таны хамгийн хайртай хүнд мис засал хийж байгаа тархины мис заслын эмч хажуугаар нь хөгжим сонсоод зурагт үзээд давхар тэр мис заслыг хийн гэвэл та зөвшөөрөхгүйтэй адилхан тэр өөртөө бас өөрийнхөө тэр чухал зүйлийг хийхдээ тэр distraction тэр анхаар сарниулт гэх мэт зүйлүүдийг бүгднгийн нь үгүй гэж хэлэх хэрэгтэй. Тэгээд нэг зүйлд тийм гэж хэлээд бас бүх зүйлд үгүй гэж хэлэх хэрэгтэй. Бүх одоо өдөр тутамд тэр цаг мөчид шүү дээ. Тэгэхээр тэрнээс биш би хэл сурах гэдэг зүйлд тийм гэж хэлээд бас бүх зүйлд насаараа үгүй гэж хэлэх биш. Зүгээр би өглөө 9 цагаас 10 цагийн хооронд хэл сурах гэдэг зүйл би тийм гэж хэлнэ. Бус бүх зүйлд би үгүй гэж хэлнэ. Гэх мэт ажиллах хэрэгтэй. Одоо жишээ нь та интернет дээр бас юм даунлоод хийж байгаа бол тий олон зүйлийг зэрэг даунлоод хийхлээр бүгдээрээ удааширчдаг. Тэрний оронд та нэгээр нь даунлоод хийхлээр баг 10 дахин хурдан даунлоод хийдэг шүү дээ. Тийм болохоор өөрийнхөө одоо төвлөрөл өөрийнхөө тэр нүуний батарей гэдэг байгаа шүү дээ. Prefrontal cortex-ны чинь тэр цэнийг гамнаж ашиглах хэрэгтэй. Тийм тул нэг зүйлдээ зөвхөн нэг зүйлийг сонгоод хийх хэрэгтэй. За 40 минут лайв хийлээ. Тэгээд үзсэн хүмүүст нь бүгдэнд нь баярлалаа. Тэгээд дараа уулзцаая. Баяртай. Амжилт хүсье.